Хөгжмийн зохиолч урлагийн гавь зүтгэлтэн Шарвын амнаас үнтэй Монгол химээх дуу ардын жүжигчин долгортой хамтран дуулсан залуу Дуучин Солонго би даасан хүслийн бороо цомгоо худалдаанд гаргалаа. Тэрээр өчигдөр анхны цомгийн нээлтэд City Nomad restaurant хийж олны сонрыг милаасан юм а. Цомгийн нээлтэнд Дуучин Солонгогийн гэр бүл найз нөхдөөс гадна уран бүтээлч андууд нь оролцсон байна. Түүний хүслийн бороо цомогт түүний 10 орчим cover зурагнаас гадна сэлэнг сайхан нутаг, сэрэж сэтгэж Цас бит 3 зэрэг олон сайхан уран бүтээл нь багтжээ. Өнөөдөр миний хувьд бас маш их сайхан бэлгшээлтэй тийм халуун татн өдөр болж байна. Анхныхаа цомгоо гардаа аваад сэтгэл маань өндөр байна. Тэгээд сэтгэл догтлсон орой болж байна. Уран бүтээч хүний хувьд юм бол анхны цомгоо үлгэдэж авна гэдэг уран бүтээч хүний хувь өөрийн намтард ч гэсэн хувийн дурсамжинд ч гэсэн үнэхээр гэгээлэг сайхан мөр татуулсан өдөр баяртай мөч байдаг л да. Тэгэхээр таны өнөөдрийн бас инфо CD презентацид маань хүрэлцэн ирсэн маш орлон соёл урлагийн алдартнуудаас гадна хэвлэл мэдээллийн гайхалтай төлөөлөгчд одоо олонний танил маш олон хүмүүс хүрэлцэн ирсэн байна. Тэгээд маш гайхалтай өдөр болж байгаа шүү. Тэгэхээр CD-ний маань бас багтсан тийм уран бүтээлүүдээс нэрлэх болов уу гэж бодож байна. Аха за. CD маань хүслийн бороо нэртэй цомог байгаа. Тэгээд 13 дуунаас бүрдсэн бас сайхан дандаа мориур наадамд бас сүлийн онцлог нь гэвэл те мориур наадамын 10 11 12 онд багтсан юм шилдэг 10 дуу тийм 3 дуу байгаа. Тэгээд их бэлгшээж би ярьж байгаа л да. Тэгээд энэ дээр болохоор амнаас үнтэй Монгол дуугаа би 7 өгштэйгаа арт иншин 7 өгштэйгаа би дуулсмаа. Тэгээд 2012 онд грампри шагналыг хүртсэн бас их тийм хоолойны цар хүрээг харуулсан тийм одоо Монгол орно одоо тийм хайрлаараа гэж захиж сургасан тийм амуршилтай дуугаа л да. Тэгээд ер нь өнөөдөр бол бас хэвлэл мэдээлэл маш их хүмүүс хөрөлцөн ирсэн бас сэтгэл маань өндөр байна. Тэрээр цомгоо хүслийн бороо гэж нэрлэх болсноо тайлбарлахдаа хүн бүхэн мөрөөдөлтэй. Тиймээс хүн бүхний мөрөөдөл нь хүслийн бороогоор бийлэх болтгой гэж ийхүү нэрэдсэн хэмээжээ. Хүслийн бороо цомгийн нээлтийн үеэр тэнгэр хураа хайрлан зөөлөн бороо шивэрсэн нь ховтой хүн хур борооноор гэдэг сайхан эрүүлт үгийг санагдууллаа. Цомогт маань 13 дуу орсон. 13 дууныхаа би 7 клипийг дөрсжүүлсэн байна. Тэгээд энэ бол бас миний залуу хүний хувьд бол бас амжилт л таа. Тэгээд одоо дараагийн дөрсжүүлэх дуу маань би хүслийн бороо дуудаа дөрсжүүлэх гээд би одоо бэлтгэл ажилдаа орчод юм чинь. Гэхдээ хизээ хүрэхээ би одоо анда нууцчээ тийм ээ. Тэгээд тухайн үедээ би мэдээлэл өгөөд явах болно. Чамгүй олон уран бүтээлүүдтэй болчлоо. Дөрсжүүлсэн клип бас чамгүй их болчлоо. Анхныхаа цомгийг гардаж авлаа. Тэгэхээр одоо монголчуудын бас нэг сайн зам байдаг. Дараа дараагийн зүйлийг за суулшин солонгоо юу хийх гэж байгаа бол одоо яах гэж байгаа гэдэг мөнхийн хүлээлттэй байдаг. Гэхдээ магадгүй тоглолтын хувьд хэм бол дотроо бодож төлөвсөн зүйл ер нь байгаа болов. Аха. Би одоохондоо яг тоглолт гэж одоо хэл одоо ам алдмаар байна. Тэгээд ямар ч сан сургуультаа сурж гин. Тэгээд хичээл ихтэй байна. Одоо 3 жил би Болгарт суран. Тэгээд одоо эхнийхээ жилээ ингээд өргөчлөө. Одоо очиход яг шалгах шивлэг амар их байна. Тэгээд маргааш шиг л өөрөөр эргээд нисэх гэж байна. Тэгээд газ богинохон хугацаанд CD-ийнхаа нээлтээ хийж амжлаа. Тэгээд мэдээж залуу хүний хувьд бол бодсон, төлөвлөсөн ажлууд энэ дотор бол маш их байна. Тэгээд зах цухаасаа ингээд сайхан хүргээ явж гин. Хичээлийн хажуугаар бас ингээд уран бүтээлээ ингээд цогцолж одоо тийг хийж явах нэг бол бас маш их хөдөлмөр шаарддаг, ухаан шаарддаг. Учираас би одоо ингээд тэгтэл би хийн ямар ч гэсэн ингээд хийгээл үргэлжлүүлэл явна гэж бодож байна. Дуучин Солонго өчигдөр орой цомгийн нээлтээ хийгээд өнөөдөр алсхорлын Болгар улсыг зорьсон гин. Учир нь тэрбээр тус улсын нийслэлд Софи хотын Хөгжмийн академид суралцж байгаа гэж. Тус академид өмнө нь улсын дөрөвжгийн эрдмийн чатрын гослол дуучин Монгол улсын гавьт жүжигчин мөнгөн цэцэг суралцж төгссөн байна. Үүнээс хойш Монгол оюутан тус сургуульд дуучны мэрэгчлэр суралцаж байж. Ингээд Дуучин Солонготой уран бүтээлийн болон сурлаг хөтөлмөрийн өндрөөсөндөр амжилт хүсье.